Баярлаа. За та бүхний өдрийн амлан айлтгая. Ани хэд хэдэн асуулт байна. Үнэхээр үндэсний их баяр наадмаа бид нар хуульчилж өгөхгүй бол энэ маргаан эцэлэгдэхгүй байна гэдгийг бас хүлэн зөвшөөрч байгаа. За гэхдээ хуульчлалтаа бид энэ маргааныг эцэслэх одоо эцсийн цэгийг л бас хайх ёстой гэж бодож байна. За нэг хэд хэдэн асуулт байна. Монгол улсын төрийн сорилт жанцнаар угаа бол Монгол дархлааны нэг одоо дархлаа бол яалчгүй үндэснийх баяр наадмаа гэж хэлсэн байдаг. Үнэхээр одоо үндэснийх баяр наадмаараа Монголт мөн Монгол гэдгээ мэдрэх тэр боломжийг нээж өгдгөрөө үндэснийх баяр наадам маань бол агуу юм. За тэгээд сая допингийн асуудал яриад чинь би үргэлжлүүлээд асуучих гэж бодож байна. А допингийн шинжилгээний хариу ирсний дараа цол олгоно гэсэн нэг ийм мэдээлэл байсан. Би сая хуулийг бүхэлд нь бүтэн уншлаа. Яг тэр нэр томьёолыг болж олж харсангүй. За гэхдээ энэ хуулийн 10-уучлаарай. Хэд хэдэн заалт тавцсан байж магадгүй 14-5 болоод 14-12 энэ хоёр давхцсан байж магадгүй энийг бас нэг харчаарай. Ер нь энэ допингийн шинжилгээний хариу ямар учиртай юм бэ? Хэрвээ хариу гарсны дараа цол олгох юм бол цолоо наадмын өдрүүд дээр яаж дуудна гэсэн үг үү? За хоёр дахь За өнөөдрийн байдлаар сурах харвааныг харвагаар хичээлэгсэд сурах харвааны одоо тийм ээ наадамчд маань бас олон болсон байгаа. Сая хэдхэн өдрийн өмнө Чингисийн үрээнд одоо улсын аврах шалруулах сурах харвааны наадам тэмцээн эхэлсэн байсан. Марш олон хүн баг тэр Чингисийн хүрээ бол ам битүү одоо харваачдаар дүүрсэн байсан. Энэ жил 540 ер нь наадам нарын 540 харвааж оролцох ёстой гэсэн ийм тоо бас орж ирж байгаа юм шиг байна. Яг өнөөдөр байлаар 1000 гаруй харваач байдаг. Мэдээж одоо төв цэнгэд хүрээлэнд байна гэдэг юм уу. Хажуугийн асарт нь бол багтахгүй нь ойлгомжтой. Хүд олон хутагтай ч юм уу тэр зохион байгуулах боломж юу нэр байдгийн бол энийг бас нэг тодруулж өгөөч. Мэдээж одоо наадмаар бид нар хүүхдийн эрхийн асуудлаа ярилдаг. За унаач хүүхэд гэхэ болоод уралдаанч хүүхэд гэдэг болсон байгаа. За уралдаанч хүүхдийн тухай бас хуулийн дээр маань орж ирж байгаа. Зөвхөн ослын даатгал даатгуулсан байна гэдэг ийм зүйл заалтар орж ирж байгаа нь хэр шудраг байх юм болоо. Бидэнд одоо бас кейс гэдэг юм уу тийм тохиолдлууд маш олон байдаг аа. Хүүхдүүд унаж бэрцсэн, одоо хөгжлийн бэрхшээлтэй болсон, хөл гараад хариулсан ч хүртэл тохиолдлууд байдаг. Тэр энэ дээр ер нь одоо морины эзэн гэдэг юм уу, мор уяачд маань ер нь ямар хариуцлага хүлээх ёстой юм болоо. Энийг нэг тодруулж өгөөч. За тэгээд ер нь одоо сая наадамчин олон маань тэр улсын хурлын гишүүд маань тэр ерөнхийдөө сая улс төрөөс шалтгаалаад юм улс төрчид орсноос шалтгаалаад үндэсний бүхэн холбоо хоёр хуваагдсан гэдэг юм. Морин спорт үндэсний морин спортын холбоо ч гэсэн бас хуваагдсан хэдэн арваараа байтгал гэдэг юм. Энэ ямар учиртай юм болов? Би бас сэтгүүлч байхта Батэрдэн гишүүнтэй бас ярилцчихсан үндэсний бүхэн холбооны тэргүүн байх үед нь тийм ээ одоо энэ нэг өгчөө би залуучууд аваад явуугэ гэж ярьжсэн. Магалж угаа та улсын хурал дээр одоо тайлбар өгч байгаа юм чинь үнэнээ хэлчих. Үнэхээр одоо улс төрчид оролцсонороо үндэсний бүхэн холбоо учраа олохоо бачаад байдığım юм уу? Тэ мэ? Яг өнөөдрийн байдлаар үндэсний бүхэн холбоон дээр ямар ямар улс төрчид хамаарал бүхий байгаа юм бэ? Та энэ дээр тайлбар хэлээч. За ингээд нэг хідэн асуулт байна. Энэ дээр хариулт авъя да. Тэгээд дараа нь асууя. За түрүү Атас өргөн гүшүүн бас асуугаад байсан шүү дээ. Нэмэлт нэг асуулт нь амжихгүй гүйцэлсэн. Гэтэ утга нь бол ойлгомжтой тий. Тэн дээрээ та нэмж хариулад тэгээд Бадарчин жаргалтлагын гүшүүний асуултанд хариулмаар байна. За 80 дугаар микрофон дээр хариулъя. А Атас өргөн гүшүүний асуусан Бат оршихын цолыг одоо нөхөж өгөх боломж байх уу гэд энэ дэр нь унсан орхон баяр начинд харцаг цолын ингээд олгогдсон байгаамаа. Тэгэхээр одоо нэг давааны даваан дээр хоёр бүхэд цол өгөөд явах боломж ингээд байхгүй юм аа. За, жаргалмаа гишүүний асуусан асуултанд хариулъя. За. Жаргалмаа гишүүний асуусан асуултанд хариулъя. А үндэсний бүхэн холбоонд бол 2002 оноос хойш маргаан үйлсдэг тав хүн мэдж байгаа. За, энэ маргаан ингээд 21 онд эцлэгдсэн. Одоогоор улс төрийн ямар нэгэн нөлөө бүхий итгээд манай холбоотой хамааралтай зүйл байхгүй байгаа. За, ер нь түрүүн гишүүд маань бас хэлсэн үндэсний спортын холбоо бол бас онцлогтой ийм холбоо гэдгийг бол та бүхэн бид бүхэн бас энэ туулсан замдаа үзлээ. Хамгийн зөв одоо жишиг бол төрийн оролцоо бага, улс төрийн нөлөөлөл байхгүй байх ёстой юм байна гэдгийг бол бид бүхэн ингээд бүгдээрээ мэдж байгаа. Жишээлбэл Японы сумо бүхий холбоо бол өөрөө одоо бүх асуудлаа бие даан шийдвэрлэдэг ийм холбоо байдаг аа. За, манайтай төстэй холбоо бол Солонгосын ширийн бүхийн холбоо гэж холбоо
байна. Энэ холбоонд бол улс төрийн нөлөөлөл их орж ирснээр энэ ширийн бүх бол Солонгостой одоо хөгжил нь ямар байгааг билээ гэдэг асуудал хүнд байдаг юм билээ. Тэгэхээр цаашдаа бол үндэсний бүхийн холбоо энэ үндэсний спорт гэдэг талаасаа бол өөрөө одоо асуудлаа шийдэд явдаг байвал ямар нэгэн хүндрэлтэй зүйл гарахгүй гэж үндэсний бүхийн холбооны удирдлагуудын зүгээс бол бид нар үзэж байгаа. Сая Нямбатар сайд бас хэлсэн Баяр Наадам гэдэг бол нийт Монголын ард түмний өргөн дэлгэр тэмдэглэдэг ивийн наадам барил наадам аа. Тэгэхээр энэ дээр бол одоо бүх талаасаа хичээж оролцох хэрэгтэй. Аа мэрэгжлийн холбоод нь төлөвссөн үедээ энийг өөрснөө зохицуулаад аваад явбал одоо зүгээр байна гэд ингэж хууль санаачлагч манаас оруулж ирж байгаа. Энэ бол зөв юм аа. Утгахгүй тэгээд энэ төрийн бус байгууллагуудын тухай хууль цэгцэндээ ороод энэ олон холбоод нэг болоод ирэхлээр бол энэ холбоодын маргаан арилах байха гэж бодож байна. Одоогоор үндэсний бүхийн холбоонд хууль шүүхийн байгууллага дээр сүхбат аваргын гаргасан нэхэмжэлттэй нэг шүүхийн асуудал өөр ямар нэгэн маргаан мэтгэлцээ байхгүй байгаа. Сайн зөрг дарах намч харуулъя. За, жаргалмаа шүний хоёр асуултанд маш товч хариулъя. Допингийн асуудлаас болоод бас үндэсний баяр наадмаараа талтаж хуваагддаг эргээд Монгол улсын төрийн тэргүүн ерөнхийлөгчийн бас зарилгын бас үнцний асуудал эргэдэт байгаа. Эргээд тэр хүнийг ч гэсэн хуван талаас нь өгөө байдалд бас оруулдаг зүйлүүд бас өнгөрсөн цаг хугацаанд бол байсан. Тэгэхээр энийг бид нэр бас арилах үүднээс баяр наадмын өдрүүдэд бол одоо шууд цолыг олохгүй ээ. Тав түүнээс тийш давсан бөхчүүдэд цол олгох батламжийн болгоно. Та бол начин цолны болцол хамлаа, харцаг, заан гэдэг юм уу, ийм стралаар тэр одоо үнэхээр давсан бөхчүүдэд батламжийг нь бол олгоё. За, допингийн шинжилгээнд бүдрээгүй буюу хэрэглээгүй нотлогдоод лабораторийн шинжилгээ хүрээд ирсэн цаг хугацаанд нь Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилэг 3 хоногийн дотор гарч, за, магадгүй намрын сарудад бас ёсрал төгөлдрөөр энэ бөхчүүдийн цолыг олгодог болгоё гэдэг ийм зохицуулт орж ирсэн. Энийг бас ерөнхийлөгчийн институттай зөвшөлдсөж бас орж ирсэн. Ерөнхийлөгчийн институт бол энэ зохицуултыг бол дэмжиж байгаа гэдэг зүйлийг бол хэлсэн байж байгаа. За, дээрэс нь яг тэр зохион байгуулалттай холбоотой зүйлүүдийг бол үндэсний баяр наадмын зохион байгуулалт хорон дээр ярьж байгаа. Суврын асуудал бол одоо хуучин бас энэ суврын зохион байгуулж гисэн тэр зүйл дээр өнөөдрийн байдлаар зохион байгуулалт ажлыг хангаа явьж байгаа. За, хүүхдийн асуудал бол маш онцгой байгаа. Эргээдгээр бид эдийн өв соёл ЮНЕСКО-д бүртгүүлсэн Монгол наадмын бас үндсийн агуулга бол холын зайд энэ бага насны хүүхд уралдаанд уралдагаараа энэ онцлог баяр наадмын бас онцлог гэдэг байдлаар бүртгүүлсэн байдаг. За, энэ уламжлал дээрээс нь хүний эрх гэдэг энэ зүйлүүдийн тэнцвэрийг хангаж бас тодорхой зохицуултуудыг орж ирсэн. Зөвхөн баяр наадмын өдрөө даатгал үйлчлэдэг биш, бүхэн жилийн даатгал байх. За, эцэгхийн бичгээр авсан зөвшөөрөлтөө байх. За, эргээд энэ хэд хэрэглэгт хүн одоо тэр янз бүрийн байдлаар одоо тий уралдаанч хөөгтүүд болон бусад морийг үргээх ч гэдэм үү ийм зүйлүүдээр хэрэглүүлэхгүй байх зэрэг өнөөдөр 14.75-аас 17.7-10 хүртэл уяачтад ийм үүргүүдийг бол ингэж одоо оруулж өгсөн байж байгаа. Тэгэхээр энэ нь одоо өөрөө эргээ цаашдаа бас магадгүй энэ уралдаанч хөөгтийн бас даатгалын харилцаанаас гадна бусад тэр янз бүрийн байдлаар учирсан хохирлыг бол уяач барагдуулах үүргийг жишээ нь хүлээж байгаа. За, зөвхөн энэ хуулиараа биш, зөрчлийн үйл хүүхд хамгаалах тухай хуулиуд дээр бас холбогдох тодорхойлолтыг бас оруулж өгч байгаа. Тэгэхээр ийм зүйлүүдээр бас одоо мэдээж энэ үндэсний хувь соёл хэдээс гадна тэнд оролцож байгаа одоо хамтран оролцож байгаа уяач одоо унаач хүүхдүүдийнхээ асуудлуудыг бид нар бас их ашиг нь хамгаалах ийм байдлаар бас орж ирсэн гэдэг зүйлийг танд хэлье. Тодорхойлох. За, чаргалмаа гүшүүн асуултаа тодорхойлъё. За, тэгэхээр үндэсний их баяр наадмын тухай хууль дээр 18 дугаар зүйл допингийн эсэргүүл ажиллагаа гэсэн ийм бүл бүтэн одоо орж ирсэн байгаа. Тэгээд ер нь бас сайн зөрөг даргын хэлсэнчлэн баяр наадмын өдрүүдээр шин цолтон бол цолоо дуудуулахгүй нэ гэж ойлголоо мөн үү. За, тэгээд дараа нь ерөнхийлөгч зарлаг гаргаж ич тэр цол дуудагдах нэ. Ногоон дивжэнэ бол шин цолтон дуудагдахгүй нэ. Зүгээр гишүүн болсон ч бас сонирхолтой сонирхолтой юм орж ирдэг юм байлээ. Зүгээр. За, би яагаад одоо жаргалмаа бүх мар мэдэхгүй юм байж гэж асууж магадгүй. Тод манлаа уяаж даваахгүй ус аймгийн зүүн хангаас сумын харьяат иргэн алдарт уяаж баруга нас ирж уулдсан юм. Тэгээд бидний эрт үеэс өвөгдөөсөн ханд болж ирсэн хэштэй мянган жил явж ирсэн төрийн сүлдэндээ залсан Монгол адууг Монгол орныхаа сүлд хэмрийг авч үлдэх учиртай шүү. Хамгаалах монголоор нь байхад онцгой анхаараарай. Хууль дүрмийг их нарийн боловсруулах шаардлагатай шүү. Цол хэрэгэн бусад асуулыг нарийн нэг бүрчлэн хуульч зохицуулж өгөөрэй гэдэг зүйлийг ярьсан. За, хүүхдийн одоо эрхийн асуудал дээр хүүхэд осол гэмтээс одоо хамгаалагдах асуудал дээр бас яг хуулийг хилцүүлгийн